Амар байна уу? Сар шиндээ сайхан шинэлж байна уу? Greetings of Mongolian Tsagaan Sar to all of our viewers. Welcome to our special program Tsagaan Sar in Mongolia, which is prepared by the MNB World team in collaboration with the Mongolian Immigration Agency. Well, through this program we want to show and explore the true meaning and philosophy behind the Tsagaan Sar celebrated in Mongolia. And we would like to let our non-Mongolian friends know about the traditions, details, customs related to Tsagaan Sar of Mongolia. Well, I am honored to introduce to you the state-honored scientific emeritus professor and doctor, highly respected among Mongolians, Dr. Professor Dolum. And we also have the Director General of Mongolian Immigration Agency, Mr. Murum. In addition, we have our non-Mongolian friends gathered with us today, including the First Secretary of Indian Embassy to Mongolia, Mr. O.P. Mina with his spouse, Consul of Turkish Embassy in Mongolia, Mr. Murat Anil with his spouse, Attaché of Russian Embassy to Mongolia, Mr. Karepin Peter Alexeyevich, Head of Public Relations of American Embassy in Mongolia, Mr. Robert Tate, Consul of Republic of Korean Embassy to Mongolia, Mr. Kil Kang Muk with his spouse. This program was first initiated by the Mongolian Immigration Agency. So let me ask the General Director of Immigration Agency why it was initiated. Та бүгдийн энэ өдрийн амгалан ирье. Монгол улсад өнөөдрийн байдлаар дэлхийн 26 улсын элчин сайдын яам, нэгдсэн үндэсний байгууллагын төрөлдсөн байгууллага 9 байгууллага, за консулын газар 4, за олон улсын байгууллага 11 байгууллага үйл ажиллагаа явуулж байна. За мөн түүнчлэн дэлхийн 129 орны 22,000 орчим иргэн Монгол улсад удаан хугацаагаар оршин сууж байна. За сурч байна, хөдөлмөр эрхэлж байна, Монгол улсын иргэнтэй гэр болсон иргэд байна, бизнес эрхэлж байгаа хүмүүс байна. Нийт олон иргэд бол амьдарч сууж байна. За энэ нэвтрүүлгийн маань зорилго бол Монгол улсад удаан хугацаар оршин сууж байгаа, Монгол улсад зорчиж байгаа иргэдэд бол Монгол улсын ёс заншил, түүх соёлыг бас бага боловч хэмжээгээр богино хугацаанд ч гэсэн бид нар ойр зүйл таниулахыг эрхэм зорилго болгож байгаамаа. Ингээд та бүд бидний урилгыг хүлээж авч энд хүрэлцэн ирсэн та бүдэд баярлалаа. Та бүдэд Монголын үндэсний баяр Цагаан сарын баярын мэндийг дэвшүүлье. За баярлалаа. So to add a joy to our celebration, to our program, there is a Tingring Ayilho band arrived and they're going to perform for us. So let's receive their performance now.
아우 더욱더 몽구도 막티 알타의 강가에 우사 막티 altın 모르긴 누구도 막티 За одоо харин бүгдээрээ ингээд цагаан сарын асуултанд орцгоё. За миний хамгийн ихний асуултыг одоо би хөтлөгч болохоор тавьхан зүйтэй байх гэж бодож чинь. Тэгээд Дулан багшаасаа эхнийхээ асуултыг асууя. Монгол үндэстний энэ цагаан сар гэдэг баяр хизээнээс эхэлж тэмдэглэгдэж эхэлсэн юм бэ? Төрч ёстой ямар уялдаа холбоотой юм бэ? Та энийг бидэнд ярьж өгөөч. За цагаан сарын баярын анх үүсэл бол бүр хөнөөгийн цаг үеэс эхэлсэн гэж түүхчид бичиж байна. Тэгтээ анх бол одоо намар өвлийн заагаар хүйт эхлэхэд их ав хомрог хийгээд тэрнийхэн олз гიშгийг хувааж одоо ёсолдог ийм ёслол буюу хувь сар байсан гэж ингэж үздэг. Тэгээд мөн одоо түүх шастрт бичснээр бол Их Монгол улс байгуулсан 1207 оны Улаан Барс жил өнгөрөө тэрний дараа 1207 оны одоо Улагчин туулай жил Чингис хаан өглөө ихтлэн босож өөлөн ихтэйн золгож энэ цагаан сарын баяр одоо хаврын баяр буюу сүү шимийн баяр сүүн сар болсон юм аа. Тэр цагаан гэдэг өнгө нь бол одоо сүү шимийн өнгийн бэлэгдэлтэй холбоотой ийм баяр юм аа гэж ингэж үздэг юм аа. There are people who had celebrated Tsagaan Sar before here, right? Do we have people? Yes, some of them. So do you guys have some kind of funny experience or cultural misunderstanding during Tsagaan Sar? Yeah, anybody? So first of all, can you introduce yourself and... If you allow me, I will speak in Mongolian so that
also I will show through this our respect for this wonderful country. Oh, yes, of course, Thank sure. you. Намайг Жоржо гэдэг Итали улсын иргэн. Би 17 жилийн өмнө Монголд анхудаа ирсэн. Ватиканы төлөөрчийн газарт ажилладаг юм аа. Монголын цагаан сарын талаар миний мэдлэг Монголд орж ирэхээс өмнө маш бага байсан. Гэхдээ Монголчуудтай анхны холбоо барьсан баруун орнуудаас ирсэн нэг Итали хүн байлаа. 1246 онд Plano Carpini гэдэг нэг Giovanni di Pian del Carpine гэдэг хүн тухайн үед Гиген Питерийн сэнтид сууж байсан Иннокенц дөрөвдүгээр Иннокенц Папламын одоо төлөөлөгч маягаар Монголд ирсэн анхудаа. Тэгэхээр чинь Монголд арай орж ирээгүй байсан ч түүний бичсэн тэмдэглэлийн дэвтэрээр баг зэрэгээр одоо Монголын цагаан сараар мэдчихсэн юм байна. Харин 2006 оноос эхлэн Уурхангай аймагт шилжиж суурьшсан. Тэгээд яг тэр цагаас эхлэн миний ойлгоод арай гайгүй болсон гэж бодоод байгаа. Яг тэгвэл 2007 онд нэг таньдаг найз хөдөөний айлын хүн намайг уурсан цагаан сараар. Битүүний орой очсон хитэн Америк хүмүүстэй хамт байсан. Тэгээд миний анхны жинхэнэ нөгөө тэмдэглэл байсан. Тэр үед тэр хөдөөний айлд очоод битүүний орой очсон чинь тэр айлын хүмүүс бүгдээр маш завгүй байсан. Ядангуяа эмэгтэйчүүд хоол бэлдээд янз бүрийн одоо гэрээ цэвэрлээд байсан. Тэгээд тэр шүүн ерөөсөө унтаагүй. Шүнжингөө тэмдэглэсэн. Тэр унтаагүй зүгээр эдсээр гад гэдис дүүрэн болоод ерөөсөө ходоод дүүрэн болоод тэрүүгээр нь юу ойлгосон бэ гэхээр яг битүүний өдөр яг битүүн одоо илбэг дэлбэг байх хэрэгтэй. Хамаг муу юмыг ярьж болохгүй. Яг гоо тэрэн дээр нь миний бас ойлголт жаахан тааруу байсан. Яг тэгвэл зүгээр хүндлэнгөөс нэг буруу асуулт асуусан. Одоо нөгөө нэг өвчтэй хүний талаар асуусан чи нөгөө аль болохгүй ярьж болохгүй гэсэн. Тэгэхээр тэрнээс тэр анхны бодит ойлголт авсан. Тэгэхээр надад их таалагдсан. Яг тэгвэл одоо миний хаар ухаанаар ойлгосон ойлголт бол ийм байсан. Өвлийн цаг бас дуусч байгаа. Хамгийн хүйтэн үеэр дуусаад ямар нэгэн ирээдүй байгаа шүү гэсэн утгыг надад дамжуулсан. Тэгэхээр тэр үеэр бүх хүмүүс сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Хэрвээ өнгөрсөн жилдээ ямар нэгэн үйл ойлголцол юм байсан бол тэрийг цагаатгах хэрэгтэй. Тэр маш таалагдсан. Тэгэхээр тэр айлын хүмүүсийн хийсэн сайхан бууз баянш идсэн. Тэгэхээр маргааш өглөө шинийн нэгний өглөө бүх ёслолын дагуу нар мандсны дараа яг зөв цагийг хүлээсэн. Яг тооноос орж ирсэн анхны нарны туяа тэр хүндэгдлийн авдрыг гэрэлтүүлээд тэрнээс хойш яг золголтыг хийж эхэлсэн. Тэгэхээр надад ерөнхийдөө ийм сайхан одоо 2000 сая сонслоо 2000 жилийн өмнөөс эхэлсэн тийм уламжлалыг одоо хүртэл байрж тэмдэглэж байгаа ард түмэн үнэхээр агуу. Ноён Жоржод баярлалаа. Маш сонирхолтой түүхээ хуваалцлаа бидэнтэй. So as Mr. Giorgio mentioned about Bitoon, right? The eve of Tsagaan Sar, the Lunar New Year. Anybody has other questions from Dr. Dolum? За, Osik novel Joskin Dak Gidik among Zurtsanuk Bedik. So I'd like to ask you, what are the traditions, the customs, especially the food that make Bitoon or the eve before Tsagaan Sar so special? За энэ сайн асуулт байна. Яагаад тэгэхээр одоо Монголын цагаан сар бол дотроо битүүлэг цагаалга гэдэг хоёр ёслолтой. За битүүлэг гэдэг нь хуучин жилийн одоо сүүлийн өдөр болж байгаа гэсэн үг. Энэ үг бол одоо миний мэдхээр 3-4 утгатай байна. Нэгдүгээрт бол нэг жилийн хугацал одоо тойроод хөө одоо битүүрээд өндөрлөж байгаа. Ийм нэг өдөр. Бас энэ агаар тэнгэрт одоо сар үзэгдэхгүй болоод харанхуй байгаа битүү нэг учир. За дараа нь яг энэ өдрийн тэмдэглэх гол ёслол бол тухайн үедээ миний яг өмнө хэлсэн
дээр үед тэр ав хамрагын одоо эдээний хишгээр голдуу ёсолдог байсан буюу битүү хоол буюу шүүс махаар голдуу тэмдэглэж байсан учраас одоо жишээлбэл тэрний тэмдэглэл нь. Тийм учраас миний хувьд бол юу гэж боддгоо битүүлэг цагаалга хоёр бол хуучин сар цагийн хувь сар өнөө цагийн цагаан сар хоёрын яг уулзж байгаа. Ийм уулзуур мөч юм аа гэж одоо ингэж л тайлбарлана да. So thank you, Dr. Dolom, for the explanation of the Bitung and the Tsagaan Sar's Eve. Now, does anybody have another question? We have talked about the eve of the Tsagaan Sar. Oh, Mr. Meena. First of all, my greetings and gratitude on the occasion of the Tsagaan Sar from Indian side. And I came from last 1.5 years. So this is my second Tsagaan Sar. My curiosity is that I understand that the Tsagaan Sar is celebrated for 1 week, fortnight or month, depend on people to people. So my question is that how you open or first day of your Tsagaan Sar? За ер нь уламжлал ёсоор тэр битүүний шүн баг унтахгүй. За унтмаар байвал тон баг унтдаг. Тэгээд өглөө эртлэн босоод одоо бар цагаас баг боцох ёстой. Тэгээд өглөө эртлэн босоод хамгийн түрүүнд бол монголчууд эзэн сүлдэндээ мөргөнгээд одоо хөдөө газар бол голдуу хамгийн ойрын тэр уул толгойн орой дээр байгаа нэг овоон дээр гарч тэр голдуухан гэрийн эзэн эрэгтэй хүмүүс гараад тэгээд дөрвөн зүгт мөргөн. Гэхдээ хамгийн гол мөргөдөг газар бол улсын нийслэл аль зүгт байгаа вэ? Тэр зүгт тарж мөргөн. За одоо зүйрлж хэлвэл одоо баруун нутгийнхан бол энэ Улаанбаатарын байгаа зүүн зүг рүү, одоо дорнод нутгийнхан бол баруун зүг рүү Улаанбаатарын зүг харж одоо ингэж мөргөн. Энийг бол эзэн сүлдэд мөргөнөө гэж ярьдаг. Өөрөөр хэлбэл ер нь монголчууд бол төрийн сүлдэн эрхмэлдэг учраас төрийн сүлдэндээ мөргөж өглөө энэ ёслолыг эхэлдэг. За тэгээд тэр замдаа бол яг уу мөрөө гаргаж бас болно. Тэгээд орж ирээд гаднаас тэр хот айлын юм уу тэр газрынхаа хамгийн их настан хүний гэр өргөөнд нь ороод тэгээд түрүүний хэлсэн одоо алтан ордон хурах цаг гэж нэрлэж байгаа буюу энэ нарны анхны туяа ингээд тоононд юм уу өнийн толгойд шижирлэж байх энэ цагаар одоо эхэлж золгуутаа эхэлнэ. Цагаан сарын золгуутаа эхэлнэ. Тэгээд одоо энэ дотор хамгийн ахмад настай хүнтэй одоо ивэлжилтэй хүн эхэлж амрыг нэрж золгоод тэгээд дараа нь хүн болгон өөрийнхөө ивэлжилтэй хүнтэй золгож энэ цагаан сарын баяр эхэлт юм аа. Mr. Meena, did you get a good answer? Yes? Thank you, Dr. Dolom. So now we would like to show some interesting facts, the facts with numbers about the non-Mongolians who are residing, working, living in Mongolia. And these numbers and facts are taken from the Mongolian Immigration Agency. So let's take a look at this. With the adoption of the law on the border checkpoint, Mongolian Immigration Agency and Checkpoint Authority of the General Department of the Border Protection on 1st of April 2014 were merged and became the General Department for Citizenship and Migration of Mongolia. Immigration of Mongolia delivers its service to public through central office, 3 local departments, 4 regional departments. We have some interesting facts and numbers from Mongolian Immigration Agency. The number of foreign nationals residing in Mongolia. Currently, there are as many as 20,000 foreigners from 124 countries living in Mongolia. Of the total number of foreign residents, 2,897 are foreign investors in Mongolia. 1,452 are foreigners who married to Mongolian citizens. 3,220 are students who are studying in secondary schools and universities of Mongolia. The number of international organizations and foreign NGOs in Mongolia.
Immigration of Mongolia is responsible for issuing operational permits for representative offices of international organizations and foreign NGOs in Mongolia and their branches, and the agency renews or revokes their permits as well monitors their operations in the country. Currently, there are 89 representative offices or branches of international organizations and foreign NGOs from 20 countries operating in Mongolia. Of these, 21 are in the humanitarian sector, 21 in the educational sector, 14 in the environment, 12 in social welfare, 11 in economic sector, and 12 in other areas. The number of tourists and travelers. The number of tourists arriving in Mongolia is as follows: 469,000 tourists in 2017, 529,000 tourists in 2018, and 577,297 tourists in 2019. Is there any more questions from you guys? Okay, thank you. I would appreciate if you could tell us something about the greetings that we need to use during Tsagaan Sar. What is their significance? За Монголын золгох ёс гэж байгаа хамгийн гол нь цагаан сар жилд нэг л удаа золгоно гэдэг маань нэг л удаа. Тэгэхээр цагаан сараар золгож байгаа хүмүүс бол голдуу хадагтай золгох, хадаг барьж золгох гэсэн хоёр янзын юм байна. Тэгэхээр энэ хадаг гэдэг энэ одоо үнэт зүйлийг ингээд энэ задгай талын хүнлүүгээ харуулад энэ нь бол одоо задгай талыг харуулж байгаа нь одоо бүх сайн сайхан бүхнийг одоо танд бэлгэлж яана гэсэн утгатай. Тэгээд ядам хуруундаа энэ баруун талынх нь үзүүрийг ингээд 3 бороогоод ингээд хүнтэй золгож байгаа бол энэ бол одоо хадагтай золгож байгаа буюу тухайн хүнийг их хүндэлж байгаа гэсэн утгатай. Хэрэг заяа миний одоо өвөө эмээ аав ээж маш хүндтэй хүн байгаа юм уу багш тийм хүнд бол хадаг барьж золгоно гэж байгаа. Хадаг барьж золгоно гэдэг нь түрүүнийг шиг тэгж ядам хуруунд орохгүй ингээд энэ гарынхаа хоёр эрхий хуруунд тултал нь бариад тэгээд энэ хадгийг бүр мөсөн өгч байгаа. Тэгэхээр энэ хадгийг бол хадаг барьж золгож байгаа хүнд бол бүр өгч байна гэсэн үг. Тэгэхээр тэр нөгөөх нь бол өгөхгүй гэсэн үг шүү дээ. Өөртөө авч хадгална. Гэхдээ ямар ч байсан бэлэг дэмбэрлэн бодож хадагтай золгоно гэж ингэж ярьдаг. Ийм хоёр янзын золголт байна. Тухайн хүндэлж байгаа хүнийхээ одоо дохой дороос нь дэмнэж, залуу хүн дохой дороос нь дэмнэж, настай хүн нь бол тэр дээр нь одоо гараа тавьж хүндэлж байгаа тий. And Mr. Dolam, can you tell the meaning or symbolic philosophy behind the hadag itself? Энэ бол монголчуудын хадаг гэдэг зүйл маань за зарим хүн энийг яг төвд хэлний хадаг гэдэг үгнээс гарсан гэж үздэг. Гэхдээ би Монголын одоо хадах гэсэн үг юм уу одоо бүр маш бат ихээр тогтоож өгөх гэсэн утгатай. Гол нь өнгийн бэлэгдэл. Өнгийн бэлэгдэл гэдэг маань одоо монголчуудын хувьд бол монголчуудын гол шүтэн болсон мөнх гөх тэнгэрийн өнгөтэй хадаг. Эсвэл одоо цагаан сэтгэл сүүний өнгөтэй цагаан хадаг. За багш хүнд бол тэр номын шар хадаг. Тэгээд өнгийн бэлэгдлийг л төлөөлүүлээд ер нь өнгийн бэлэгдлийн утгатай. Is there any questions that you guys wanted to ask, holding back? Was that now it's open time? Professor Dolam, thank you very much. It's been very informative and very interesting to learn about Tsagaan Sar. But I've always been curious about the biscuits. What is the significance? Sometimes 5, sometimes 9. I'd really be interested to know about this. Thank you. За тэгэхээр энэ идэ гэдэг бол монголчуудын аман гიშгийн бэлэгдэл. Монгол хүн цагийн цагт хизээ нэгэн цагт одоо гэдэс тундуур өлөн хоосон явахгүй төлөө энэ идээг бол тавьж байгаа. Энэ их идэ буюу энэ идэний гол хэлбэр төрс нь бол ер нь бол сүмбэр уулыг дуурайлгсан тий. Тэгээ энэ үний
одоо энэ боовны үеийн одоо 9 байна, 7 байна, 5 байна, 3 байж болно. Дандаа сондгой тоотой байдаг. Сондгой тооны гол учир бол монголчуудын энэ хүний амьдралын одоо философитой холбоотой. Хүний амьдрал бол тэгтээ тэргүй жаргал зовлон ээлжилж явдгийг жаргал зовлон жаргал. Жаргалаар эхлээд жаргалаар өндөрлөж байх гэсэн утгатай. Тэгээд тэр үений учир бол одоо 9 байхны учир нь бол энэ бол голдуу төр ёсны том хүндлэлийн идэ буюу одоо улсын ерөнхийлөгч одоо их хурлын дарга за магадгүй аймгийн засаг дарга ч юм уу энэ Монгол төрийг хүндэлж бэлэгдсэн идэ. Тэгээд тэрний дараа 7 үетэй идэ байж болдго нь бол тухайн одоо гэр овгийнхны гэр өрхийн хамгийн одоо их настай намтай одоо 80 90 шахсан одоо тийм хүнд бол 7 үе идэ. За тэгээд ерийн одоо хүмүүст ерийн айлд бол 5 үе идэ. Тэгэхээр магадгүй шинэхэн ургалаад хоримлаад удаагүй залуу гэрвэл за эсвэл хүн ер нь хөсвөл 3 үе идэ байхтал тэр ерөөсөн жаргал зовлон жаргал гээд бүх одоо бэлэгдлийнхээ утгыг шин гэдэг. And any other questions, guys? Oh, there. Thank you very much. I'm quite curious. When I visit a home at Tsagaan Sar, the host and his wife must put on hats before greeting. Is there a significance to the hats? Эртний монголчуудын одоо 3 сүнсний үзэл гэж байдаг. За тэр 3 сүнсний үзлийн одоо хамгийн чухал хүний одоо сүнс гэдэг бол энэ хүний орой зулайд оршдог тэнгэрийн буюу оюуны сүнс гэж байна. Тэгэхээр тэр тэнгэрийн буюу оюуны сүнсийг одоо хадгалж хамгаалдаг за төр улсын сүлдийг хамгаалдаг гол зүйл бол малгай гэдэг хувцас. Энэ малгай гэдэг энэ засал бол зүгээр нэг хувцас биш. Энэ Монголын төр ёсыг бэлэгддэг, төрийг бэлэгддэг тийм зүйл байгаа. Тийм учраас Монголын төр ёсыг бэлэгдэж тэгээд дээр нь энэ хувь хүнийхээ хувьд бол тэнгэрийн болон оюуны сүнсээ хамгаалж энэ их ёслолын үе дээр бол заавал малгай үүсдэг. Ийм учиртай. Okay, any other question? Okay, here. Oh no, from him. Yes. This is my second Tsagaan Sar. So last year for my Tsagaan Sar, we visited a lot of families and they exchanged a lot of gifts to us. And one thing I saw all the time was a perfect, crisp 1,000 Tugurik bill. So why? Why do they exchange those? За энд нэг жижиг ялгаа хэлэхэд бол хүмүүсээ ялгахгүй байж магадгүй. Хувь бэлэг гэж хоёр юм байна. Хувь бэлэг гэж тий. Хувь гэдэг нь бол яг өөрийн одоо дотны одоо үр хүүхэд юм уу аав ээж за ялангуяа баг залуу хүмүүстэй өгдөг. Тэр эцэгээс нь өвөө эмээгээс нь одоо эдэнийхэн хишиг болгож юм уу юуныхаа хишиг болгож өгдөг тэр зүйлийг бол хувь гин. Түүнээс гадна одоо яг элгэн садан биш ч юм уу бусад хүмүүсийг гарын цайлах зорилгоор өгдөг зүйлийг бол бэлэг гин. Ийм хоёр ялгаатай. Oh, I have a question. Can I, Professor? So we just say "hurra, hurra." Can you? I mean, you have noticed in so many occasions Mongolians do "hurra, hurra, hurra," and this gesture. What is the meaning of this gesture? So, бодит биетэй сайн сайхан инг жаргалан, зол жаргалан болоод хурж надад цуглах болтугай гэд одоо хурааж байгаа өөртөө. Бараг нарийн бол ингэж далалж дуугаж байгаа. Тэгээд бас ингэсэн ч болно. Well, we also have state-honored artist Miss Erden Tsitsig to perform us and grace us with her beautiful voice. So let's receive Miss Erden Tsitsig.
I would like to thank the Director General, Professor Tolam and MNB for sharing your wonderful and fascinating and rich cultural traditions with all of us in the international community. And I'd like to add Dak Talinte, Piaro Bolchintech, und mint Orvo, Sar Shindech, Sechen Shinlerech. Thank you. 자, баярлалаа. Well, delighted to be here. Well, thank you for inviting us. To this event, and well, thank you for Professor for your very informative answers. And well, I also would like to greet like all the people of Mongolia, and well, say like Irch Pui Holkan Jilde, Ilgire En Hamgalan, Torloro Tushanamgalan Baichim, Uljiti Yirolik, Buch Mongol Artumende. Onder de Schulia. Well, our event is going really well as you are experiencing it. So to add joy, to add prosperity into our event, our celebration, well, the Consul of Korean Embassy to Mongolia, Mr. Kilkan Mok, is performing for us today. He has been learning Moringhor, the horsehead fiddler, for the last 8 months, and he's quite good at it now. So let's take a look and let's witness this beautiful performance now. This song is titled Tsagaan Sar. Mongolian traditional. We have learned now about the Tsagaan Sar, the origin of the Tsagaan Sar, and the custom of Tsagaan Sar. So I'd like to play the song titled Tsagaan Sar. Сайн байцгаана уу? Хулган жил гарч буй энэ үед миний үе гадаадын иргэн хариатын газрыг төлөөлж гадаад улсаас Монгол улсад суугаад явтмаа төлөөлөгчдийн газар, олон улсын болон төрийн бус байгууллагууд, мөн манай байгууллагатай хамтран ажилладаг байгууллагуудад сар шинийн мэндчилгээ дэвшүүлж байна. Улиран өнгөрч байгаа 2019 он гадаадын иргэн хариатын газрын гадаад хамтын ажиллагааны салбарт олон амжилт гаргасан жил болж өнгөрлөө. Хамтдаа энэхүү эрг эрч хүчээ хадгалан ажиллаж 2020 оныг амжилт бүтээлээр дүүрэн жил болгоцгоё. Монгол улсад оршин сууж буй гадаад улсын нийт иргэдэд сар шинийн мэнд хүргэж эрүүл энх амжилт бүтээл ад жаргалыг хүсье. Well, this is the end of our today's program. I hope our viewers have got a clearer picture of Tsagaan Sar and the true meaning and philosophy behind the celebration of Tsagaan Sar in Mongolia. And we wish all of you a great, happy Tsagaan Sar with prosperous year ahead. Hooray! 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 Yeah.